За яах вэ? За сайхан шилсэн үү? За сайхан сайхан шилсэн үү? Сайхан шилсгэсэн үү? За криптоор бас крипто гэж сонигдох хүмүүс бас нэлээд сайхан шилсэх шиг боллоо тий. За валентин сайхан. Валентин сайхан гэсэн. Би нэрээ крипто сонигдох нэг юм валентиний сонирхолтой медаль олж сарсан. За. Яг хасан. Одоо крипто дээр байдаг скам гэдэг зүйл бас энэ нэг скам гэдэг дотроо энэ романс скам гэж байдаг юм байна. Романс скам аа. Тий. За. Одоо тэр нь болонгууд би ч юм хайртай хойлоо суу юм уу гэдэг одоо нэг тиймэрхүү маягаар бичиж мөнгө авчдаг. Тэнгуут энэ одоо скам ер нь 1.3 тэрбум долларын хэмжээнд хүрсэн байна гэж. Тэр яаж скам гэсэн үү? Яг та одоо нэг өөр зураг тавьчих юм уу тийм чадлж байгаа л би ч хамт дээр очих гэсэн чинь мөнгөгүй болчихлоо гэдэг ч юм уу тийм. Тиймэрхүү маягаар скамтыг тэгээд энэ зах зээлд нийтдээ 1.3 тэрбум долларыг ер нь скамсан байна. Ер нь амар том томрж байгаа зах зээл юм байна. Тэгэхээр хэрвээ ямар нэгэн байдлаар хүн хүнтэй харьцдаг бол ийм их скам гэдгээс сэргийлээрэ. Юу ч болчихгүй. Крипто шал шиг өөр юм ярьдаг. Тэгээ сонирхолтой юм бол 22 онд яг биткойн валентин өдөр 42 мянга байсан бол 23 онд 22 мянга байсан юм байна. Тэгээ 24 он сая яг энэ валентин өдөр 51 мянгаг давсан юм сайхан. Сүүлийн 3 жилд байгаа хамгийн өндөр дүү. Сүүлийн баг за энэ хамгийн өндөр дүү юм байна. Сүүлийн. Тийм. Хамгийн өндөр дүү. Валентин дээр. Одоо энэ ч юу болсан? Крипто дээр ихлээр нэг амар гоё сонирхолтой юм гарч иж байгаа энэ биткойн ETF-ийн нөлөөгээд. Одоо сүүл орж иж байна одоо. Яг мэдээгээрээ бас төдийлөн ахтар хүмүүс үлээлт үс хүрээгүй шүү дээ. Тийм энэ өсөлтэй гэдэг нь юутай холбогдож энэ юу ямар нэг мэдээ гарч байгаа яач вэ гэдэг холбоо тайлбар хийх систем сүртэй мэдээ яг үндэ байхгүйгаа. Яг нь Америкийн ерөнхийлөгч нөгөө Джо Байден лазер ай тавьсан байгаа өөр хүмүүсдэр. За энэ лазер нүдэн л угсаа крипто сонгохтой хүмүүсийн хувьд биткойн дээр буул одоо биткойн өсөж байна гэсэн санаа гэж хэлдэг. 2021 он бол амар шилжижсэн. Эл Маск, Том Брэди гэдэг бас хэд хэдэн том хүмүүс шилжижсэн. Гол зэрэг хүмүүс биткойны 100k гүнэ гэдэг. Тэр нөгөө нэг одоо хайпар ашиглаж исэн. Одоо юу гэдгийг тэмдэг. За хэн бол эргэлч нь бол Джо Байден нь ашиглах та. Аа нөгөө нэг супер боол дээр тэр консенси чипс гэ баг бол ялна гэдэг санааг илэрхийлэх гэж хийсэн гэдэг. Аа гэхдээ крипто сонгох хүмүүс бол энийг харшаад really гэдэг гэсэн хэрэг. Тэгээд Дорнад юу нь бол Байден биткойн хадгална гэж байх уу? Найвс тэр юм байна. Тэгээд яг энэ зэгцээг 50k гаад авсан байна тийм. Гэхдээ яг үндсэн шалтгаан нь бол угаасаа ETF гэдэг аа. Тэгээд энэ бол ETF-ийн юу нэ? ETF дээр өөсч байгаа volume-од нэлээ өндөр. Аа. Бодож шүлээ. Тэгээд энэс market cap-аа ихэд бол Facebook-ийн доор ихэд орж ичлээ. Bitcoin-ийн volume бол market cap нь цэцэл үнэлгээ тийм. За ямар ч тач энэ дээр нэг ийм 2 сарын 12-ны өдөр, 2 сарын 9-ний өдрүүдэд гарсан. Энэ хоёр өдрийг жишээ олгож аваад ирсэн байна укгүй. За 2 сарын 12-ны өдөр юу болсон мэгээ томгой. А майнерууд 2 сарын 12-ны өдөр бас 2 сарын 9-ний өдөр за харилцсан. 2 сарын 12-ны өдөр бол 1059 шиг биткойн майн хийсэн байна. За энэ өдөр болонгууд BlackRock, Fidelity, ARK21 шиг ARK21 shares гээд одоо нэг энэ spot ETF-д маань болонгууд зах зээлээс 10280 биткойны худалдаж авсан. Өөрөөр хэлбэл нэг өдөрт одоо 1000-ыг нийлүүлж хаад худалдаа авч байгаа нь болонгууд 10000-ыг худалдаж аваад байна. Өөрөөр хэлбэл одоо нэг ирсэн тий амар өндөр байсан. За 2 сарын 9-ний өдөр бас яг ажилхан зүйл ажиллагдсан. 980 биткойн майн хийгдсэн. За нөгөө ETF-уд маань 12700 биткойныг тухайн үед бас нэг хөдлөж авсан байна. Тэгмүүт эрдэнэ угаасаа ингээд ETF нөлөөгөр огцсон өсчихөж байгаа. За ер нь бол ингээд энэ хоёр өдрийг харах юм бол өдөрт л одоо майнеруудыг майн чадхаас 10 дахин хэмжээний биткойныг ингээд хөдөлтөө одоо хөдөлтөө хамаатай байна. Тэг энэ болонгууд өөр амар ижил байна гэдгийг нэг одоо жишээ болчихж байгаа. За энийг болонгууд Twitter-тэй манай нөгөө pump гэд хайхан бол байгаа. Ба яг жиргсэн байгаа. За энэ 12.5 дахин баг их биткойныг ингээд худалдаа авсан байна шүү дээ. Хэдийгээр өдөр болгон 10 дахин их байхгүй ч гэсэндээ майн хийж байгааг энэ баг бүгдийг авчаад байна. Энэ ч ингээд шинээр энэ ингээд эрэлтээ давж нийлүүлж чадахгүй байна гэдэг юм их бас айгуусан ярьж илээ. Яг л зөвсөл хамж байгаа. Тэгэхээр хань шиг ус өснө ойлгомжтой юм байна л дээ. Эрэлттэй нийлүүлж байх тавч. Тэгэд энэтэй холбоотойгоор бас нэг юм яригдчих жан болонгот одоо нөгөө нэг уламжлал цах зээл ингээд байгаа тийм одоо эдийн засгийн чинь тийм үү санхүүгийн зөвлөхүүд ерөнхийдөө бол биткойн лөө бити хөрөнгө оруулаа гэж исэн хүмүүс эсэргээрээ үйлчлүүлэгчд нь одоо биткойн авмаар байна гэж хэлсэн бити гэж зөвлөө болилсан хүмүүс бол эсэргээрээ жоо асуудал гомж байгаа. Яг гэвэл биткойн өнгөрсөн жилийн одоо хамгийн өндөр хөвчтэй аюу байсан. Асаад болчихлоо шүү дээ. Хөрөнгө оруулалтын одоо тэр нэг сонголт байсныг болиулцсан. А тэгээд энэгээр нөгөө нэг хэсэг хугацаанд нөгөө бахарж ирдэг хүмүүс тестээ угсаа крипто угс сайн нэртэй биш учраас Leverage scam гэдэг юм агуу дааж явдаг. Тэгэхээр leverage scam-ыг мөнгө нь оруулаад хамгаалч чадсан гэжсэн бол эсвэл чи
одоо ингээд хамгийн өндөр өгөөжтэй тэр хөнгөйг авах гэсэн миний зүйлшүүдрийг боловсон байж тээ гэдэгт бас яригдчих байгаа юм байна гэх хүчтэй. Тийм байна тийм ер нь. За тэгээд энэс гадна ер нь энэ буулцах зэлийн бас нэг юм болж байгаа гэдэг тохион болонгууд Peter Thiel гэдэг хүний Founders Fund гэдэг газар байгаа. За эднийх яадаг байсан бэ гэхэлээр криптолог хамгийн их хөрөнгө хамгийн ихт хөрөнгө оруулж ирсэн газруудын нэг. За тэгээд эднийх болонгууд өнгөрсөн жилийн 7-9 сарын хооронд $200,000 талаар нь болонгууд биткойн талаар нь Ethereum бодлож авсан юм байна. За эдний түүхийг харах юм бол за юу асан байгаа? Криптод хамгийн анхны хөрөнгө оруулж ирсэн газруудын нэг. За 14 оноос эхэлж биткойныг одоо хөдлөж авсан багцтай байлж байгаа. 2022 оны уналтын өмнө зарад 1.8 тэрбум долларын ашиг хийжсэн юм сам байт юм байна. За тэгээд өөр танигдсан юм гэдэг юм бол SpaceX одоо Facebook буюу Meta-гийн компаниудыг баг том баг жижигхэн багт нь одоо хинч тавдж гэдэг юм дээ багт нь анхны хөрөнгө оруулалт хийжсэн. А тэгээд Peter Thiel гэдэг энэ одоо сангуусан байгаа хүн болгон гот өөрөө PayPal-ийн хамтран хүсгэн байгуулагч. Тэгээд Facebook-ийн анхны одоо нөгөө нэг багийн гишүүн биш, хөртлөө гадны хөрөнгө оруулагч гэж яВД юм байна. Тэгээд том компанидэрэг шүү дээ. Тийм. Одоо тэгээд энэ Founders Fund нөр 12 тэрбум долларыг ингээд тан долларын хөрөнгийг өөрсдөө ингээд зохицуулаад байж байгаа. Хөрөнгө оруулаад тэмүүт эднийх буцаад ингээд ийш орж ичнэ гэдэг чинь эднийх бол орж ирэхдээ ингээд өмнө шинэ сарахад бол 14 оноос орсон байж байгаа. 22 онд гарсан гэдэг. Тэгэхээр ихэд жоохон урт хугацаанд байх гэдэг хандлагатай. Тэгэхээр буцаагаад энэ компани орж ичнэ гэдэг чинь крипто биткойн дээр Ethereum удаа биткойн дээр ингээд урт хугацааны бас өгөөж өндөр байж магадгүй гэдэг харсан юм болов уу гэдэг үг. Урдны хөрөнгө оруулалт нь хангалттай ашигтай гарсан юм байна шүү дээ. Ер нь бол ингээд он цагаан авах юм бол тэгэхээр ихэд бол нэлээд ашигтай байх боломжтой гэдэг мэдж байгаа л газар юм байна тийм. Өнгөрсөн оны 7-9 сарын хооронд гэдэг. Тэгэхээр биткойны үнийг 30k-аас доош мош байх үед худалдан авалт их сайн хийсэн юм байна тийм. Одоо тэгэхээр ч марга 2 тэгнэ урдсан ч юм уу байх гэдэг юм л та. За энэ дээр нэг юм мэдээ аваад байгаа. Тэгээд за тэгэл болоо доо. За урд нь биткойн 50k болж хахад яг юу болж исэн бэ гэдэг талаар мэдээ авсан юм. Урд нь бол Terra ecosystem бол уналтыг болж исэн юм. Токены асуудлууд яг 50k дээр ихэд бол нэлийн маргаан тоож исэн юм. FTX-ийн биржүүдийн удирдлагын лаврын дампуурдад мөн болж исэн юм байна. За хятад ус криптог хоригдсан том мэдээ авч исэн байна. Tesla, за MicroStrategy өөрсдийн хөрөнгө биткойн худалдаа авч хилж исэн юм байна тухай ууд. 50,000 дээр эсвэл дотор ус маадлах төлбөрийн хэсэг болгож исэн. За ProShares-ын талаар Futures-тэй суурсан ETF-ийг бол гаргаж исэн юм 50k дээр. За харин өнөөдөр яг 50k дээр юу болж байна вэ гэхээр одоо ETF маань батлагдчихлаа. Spot ETF. Spot ETF маань батлагдаад хэдэн дэрэжаны volume-ууд орж иж байгаа. Эндээс шалтгаал нэлээ хэмжээний эрэлт одоо нэг стандарт одоо цааш нэлээд төгслөө те. За энэ салуудаар бас юм ихэлчтэй хамгийн зөв сонголт хийсэн болж таарсан. Тэгээ одоо сая бас хаад сонгуул дээр дахиад ялсан байна. За биткойн хаалганг болоход юм ихэд 100,000 шүрхгүй блок ихэд болоод одоо хамтлаа. Тэгэхээр хаалган нь ойрцож байна гэсэн. Тэгээ ингээд харах юм бол сэргээрээ дампуурлууд маань ингээд нэг хэсэг нэлээ скам бүх юм болохгүй байгаа юм шиг энэ мэдээлэл гарчсан бол одоо ингээд эргээ 50,000 авах үүсэхэд илүү том том тоглогч нар ард ирсэн тэ. Илүү одоо хаалганг болгож энэ дээр нь том том одоо хөрөнгө оруулалтын эсвэл мэн шиг газрууд маань ороод ирсэн. Spot ETF маань батлагдсан. Энэ өөр аюу тум хөрөнгө оруулалтын нэг юм хэлбэр болсон болохоо нэлээ. Нэлээ хүчтэй comeback гэж нэг гэж харж байна. Дээр нь бас нэг rainbow chart гэдэг чинь солонгоон chart. Тэн дээр бол ерхэд бол одоо 50k бол одоо ч steel хямдхан байна гэсэн тохиог өгч илээ. Урд нь 50k дээр бол нэлээ бас айдтай заар маа гэсэн тиймхүү message өгчсэн бол одоо бол 50k бол хямдхан байна наа гэсэн. Тэрхүү. Айдс ба шунлын индекс маань бол бараг 69 кадр байх үе тэр хавийн түвшинд хүрсэн байна шүү дээ 70-аар явцсан. Ер нь сая нэг шунлын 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 индекс бол нэлээд экстрим байж байгаад одоо бол хамнарцсан гоо жоохон буурж илээ. Ингээд бол одоо бол нэлээд өссөн учраас нэг жоохон амралтын correction болгоо. Доороос авсан нөхдүүд маань тийм жоохон заралт ил ашиг аваагаад longer чаддаг хүмүүс нь за тэндээс жоохон хөрөнгө оруулалтын багцтай нэмдэг ч юм уу те. Иймэрхүү байдлаар нэг жоохон доороос авсан нөхдүүд заарад тэндээс жоохон short арилж явж байгаа жоохон өсч магадгүй л. Аа. За одоо энэ бол шорт арилж байгаа нэлээ хамсан бас тоо байна шүү. За одоо Ethereum дээр бас нэг гоё юм ярьж байгаа. ERC-404 гэдэг стандарт гэж байгаа шүү дээ. Тийм энэ болгонгууд юу хэвэл энэний яг үндсэн юм нь болгонгууд ERC-721, ERC-22 нэгтгэнэд ERC-721 гэдэг нь болгонгууд NFT, ERC-20 болгонгууд токен аа тийм. За энэ хоёрыг нэгтгэхээр юу болох вэ гэдэг хэлээ. Одоо миний одоо wallet нь байгаа NFT ба штэ тийм. Энийг болгонгууд ингээд хэсэгчлээд өөр өөр олон wallet эзэмших боломжтой болчих юм билэ. За энэ
энэ бүтээн NFT-ний 1.1 энэ валют эзэмшдэг. 1.2 энэ валютын дугаа гэдэг ч юм уу. Ингээд ирэхлээр нөгөө том NFT-гээ хэд задлаад юу болж арилжиж болдог. Эсвэл ингээд нэг хэсгийг ингээд стейклээд стейклээд зээл авч болдог юм уу. Тэр сонголтуудыг нэмэгднэ гэж үзэж байгаа юм. За энтэй холбоотойгоор тэгэхээр аюу тийм өсөлтийг төслөд юу яаж болох вэ гэдэг тэгэхээр NFT процессын зээл болгодог. Одоо нөгөө нэг Eagle Layer гэдэг амар хүчтэй удаа шүү. Тэрнтэй адилхан NFT стейклээд зээл авч болдог ч юм уу. Ийм хүч төслөд бас айгүй тренд болох болов уу гэсэн хандлага үн зах зээл дээр байгаа даа. Тэгээ NFT-г суваа гэдэг сонирхолтой юм тий. За энэс гадна нөгөө бидний бас нэг сайн мэдих сагсан бүгч асуудалд орсон байгаа. Dwight Howard 1 сарын 19-ны өдөр мань хүн бол NFT гаргасан. Тэгээ NFT гасан даруйдаа дахиад дизайн хийхнээ гээд буцаагаад татсан байгаа. За тэгээд ингээд араас бас нэг ball гээд coin гаргасан. Нөгөө coin ball rock pool болчих шиг байна. Зах зээл гарч байгаа буцаагаад амплигдсан байгаа. Тэгээд энэ Ronaldo угаасаа Binance-тай хамтрал одоо ингээд энэ зах зээл орж ирснээр хойш угаасаа зөндөө олон тамирчид ингээд ийм хүч зах зээл рүү орж ирнэ. Гэхдээ юу байх вэ? Тэр төсөл нь NFT-ийнхээ яаж анхан шатны ойлголтыг аваач гээд Zilkang-ийн дүүсгэн болчтой нэг бас жиргэсэн байлээ. Сайн амаг уу шууд. Хам боруул юм тий. Яг Роналдо гэвэл хата хамгийн байга зөхид хамгийн том бичтэй л хамтчихсан байгаа юм тий. За ингээд зах зээлийн хувьд бол хөрөх мэдээлэл ийм байна. За тэгээд AirDrop-ийн нэг ганц мэдээ өргөд би бол мэдээлэл хавталбарыг дуусгах гэж бодож байна. За web 3go гэдэг төсөл байгаа. Та Twitter дээр харах юм бол за бит хоёр бас Telegram дээр хэрхэн яаж одоо энэ AirDrop хамтдах вэ гэдэг зааврыг оруулсан байгаа. За энэ төсөл бол Dean гэд coin гаргана. Тэгээд Binance-ийн одоо охин компани гэж яриад байгаа. Binance Labs бол тосгоон бий хөнгө оруулах юм шатсан. Төсөл тэгээд саяхан Twitter-д авч яхад бол ингээд 10 цаа сарын зураг постлсан хүмүүсээс нэг 11 сонгож 2000 алтан авчихсан. Гэтэл 2000 алтан авчихсан өгнө гэсэн. Алтан авчихсан гэдэг нь олонгод одоо өөр төрөнд цоглуулдаг тийм оноо гэсэн. Тэгэхээр би бол ховдоо бодохдоо за яаж ч энэ giveaway-д нэг ялагчт нь 2000 өгнө гэдэг. Тэгэхээр яаж ч нэг 50-100 долларын шагнал байх байл үү гэж бодоод нэг 2000 алтан авчихсан цоглуулсан багны 100 доллар авчих болов уу гэж найдаад Airdrop Fantastic хийгээд байгаа. За тэгээ хийгээ та хийгээгүй бол на Telegram дээр нь заавар байгаа. Ер нь өдөр болгон ороод ирцээ бүртэл маягаар тэр алтан авчихсан юм даа тий. Одоо чи нэг өдөр яг ах юм бол 10, хоёр өдөр хасалттай ах юм бол 20 болчтой юм лээ. Тэгээ гурав дахь өдөр яг нөгөө тэр өдөр болгон бүртэлээд ах юм бол 10, 20, 30, 40, 50 гэдэг. Бүртэлээд одоо олж байгаа олийг одоо алтан авч нийлүү өндөр болох боломжтой юм лээ. Тийм шүү. А тэгээд нэг аль өнгөсөн жилийн сош ирсэн StarkNet гэдэг төсөл маань яг AirDrop хийхэр болсон. За тэгээд юуга хэрхэн яаж шалах вэ гэдэг мэдээлэл бас Twitter дээр орсон байлээ. Та яг AirDrop авах болсон хэсгээ бас орж шалгаад бэлтгэлтэй байж байгаа StarkNet чинь бас нэлээд хүлээлттэй төслүүдийн нэг байгаа. За энэс гадна хэрвээ та манаас Telegram дээр байдаг бол CoinList гэсэн сайт тэмдэх бах. CoinList-д гарсан Nibiru одоо 12 сая долларыг босгож чадсан байгаа. Энэ төсөл маань бас AirDrop хийх заавчлага өөрхөн сайтнаа тавьсан байлээ. Ихэдөө бүртгүүлээд Twitter холбоо тэгээ Twitter дээр нэтгтэй хайрцсан одоо тиймэрхүү жиргээнүүд их хийх юм бол AirDrop-ийн оноо өгөх юм байлээ. За ингээд яг миний хүрх крипто би мэдээ мэдээд бол энэ хүрээд энэ удаадаа ингээд боллоо. За за чиний хүрх мэдээд болсон бол за хэрэв крипто арилж харъл Binance болон Bybit-ийг ч ашиглаж болж байна. За Forex дээр арилж харъл бол за XM, MFT дээр арилж болж байгаа. Хэрвээ фанд авах орол CB10 гэсэн гоо ашиглаад фанднаас 10 дурын фанднаас 10 хөлөх боломжтой. За хэрэг дэсхо. За одоо ингэж шууд technical analysis руу харцгаая. За. За юу яцхан? За хэдүүлээ. Ерөнхийдөө бол биткойн сахалттай бас энэ цагаан сарын өдрүүд маань ингээд үргэлжилж байна. За тэгэхээр өчтөр нэг зүйлийн талаар тайлбарласан. За тэрийг одоо видео хэлбэрээр нэг илүү бас дахиад мэдээл хүргэе гэж бодож байна. За өчтөр юу болсон бэ гэхээр за ерөнхийдөө бол биткойн бол тасралтгүй өсөж java. За ихэд бол ингээд 4 цагийн кандл. За ихэд бол дээд дээр тайхсан бол ер нь бол тэр чигтээ ингээд өссөн үзүүлэлттэй байгаа. За ихэд 15 минутын дээр харин юу болж байна вэ гэдээ ингээд харах юм бол за ихэд бол үргэлжилсэн огцом модын сарах юм бол иймэрхүү огцом өсөлтийн үйлгээ маань ерөөхдөө нэг жоохон амралтын үйлгээтэй. Тэгээ өсөөд за жоохон амраа дахиад өссөн үйлгээтэй байгаа тий. За энэ маань өөрөнгө ингээд харах юм бол за миний бодлоор энэ шалгасан энд тааз за энэ дахиад энэ тааз За энэ статус маань тийм үү? За доороо юм шал. За дахиад юм шал. Бүрдсэн байна аа. За тэгээд өчтрийн байдлаар бол
За юу болцсон байсан бэ гэхээр за энэ чал за энэ чал байсан. За тэгэхээр хэдүүтээ одоо энэ санхаарах зүйл юу вэ? За хэрвээ эндээс шорт арилжаа төлөвлөхөөр бол юу болох байсан бэ гэхээр энэ дээр яг дэдэрэнгүй бичид оролцсон байгаа. За ихэд бол доовоос доошоо candle man сэтрээд дахиад нэг иймэрхүү жижигэн pattern нь үүсгэх юм бол доошоо шорт арилжаанд орох одоо ихэд нөхцөл нь бол бүрдэх юм байна гэж тайлбарлаж ирсэн. За тэгээ хүчтрийн байдал яг энэ твит орсны дараагаар юу болсон бэ гэхээр за ихэд бол ханшман бол доошоо нэлээ хүчтэй унсан. За pattern-ыг бол сэтэлсэн. За тэгтээ за зүүмлэ тарвал доо бол доо шивдэж чадаагүй. За доошо нэг week дотоод candle-ын дээр агцсан, дахиад дээр агцсан. Дахиад доошо явж хагаад candle-ын бүр дахиад дээр агцсан. За тэгээ буцаад бол pattern руу яваад орцсон байгаа гэж чинь тий. Тэгэхээр ихэд бол доо харах нь өөрөө нэг иймэрхүү fake out-удаас сэргийлэх бас нэг тажгүй бас нэг юм арга болж байгаа гэх юм уу. За энэ шүн бас нэг иймэрхүү болсон байлаа. Шүн хараа. 12 цагийн үед сэтрээд дахиад доо маань доошо эвдрээгүй. Week дотоод дэше татсан. Candle-ийн биен дээрээ дахиад дээрээ тэгээд ээшиг маш хүчтэй татцсан. Тэгэхээр эндээс өрхөд бол short арилжаанд хүмүүс ингэж бол pattern-ийн сэтрүүдэд орчлоо гэдэг. Буруу юм даа. За. Ерхэд бол pattern-ийн сэтрүүлцээ. За ингээд доош ингээд унчнаа ингээд ерхэд stop loss-ыг бол хэрцэн гоо баг тавих юм асуудал гардаг. За ингээд сэтрүүлд орцсон хүмүүсийн ерхэд арилжаа маань юу болж байгаа гэхээр хидэ чиглэлээ зөв байсан ч гэсэн тайдвараа доо үйдэг бод арай хэтрхи яарж арилжаанд орсны улмаас стоп лосс ах юм хүмүүс магадлалууд бол байдаг. Тэгэхээр нэгдүгээр бол доо бол сэтгүүдхийн нэлээ харсан даа. За тэгэхээр одоо энд бол харин доош сэтрэлтийн үлгэн бол ороод ирцэн. Одоо нөгөө нэг дүүлэгийн яриад байгаа. Доо доош сэтрээд бэрш дээр нүснэ. За энд нэг иймэрхүү тэн үсчин тэ. За одоо яг нэг хүлээлтэн дээр одоо яг нөхцлүүд маань бүрдэж эхэлж байна гэж харж байна. За тэгэхээр энийг доош сэтрүүлээд за энэ дээр бол харьцангуй харин юу багтаа болно. Хэдүүлгийн оролт айгүй риск багтаа болчихно гэсэн үг. Яагаад гэвэл батарейн сэтрүүл жижигэн батарейн сэтрлээ жижигэн батарейнхаа дээр стоп лосс тавилаа доошоо. За энэ бол доошоо унвал юу болох болоо гэсэн санааг бас айхтар тэгж аим хүчтэй унахгүй болов уу гэсэн бас нэг юм бодол бол байна. Тэгэхээр ойрын бас спорт болж байгаа зүг юу байна вэ гэхээр за хэдүүлгийн үндсэн бас нилээдгүй үргэлжсэн сайрын хөдөлгөөн маань дэшигэ энд нэг стрэд энд нэг тааз болж байгаа зүг байгаа тийм. За том сайрын батар маань дахиад стрэд явахта хаана хариулт авсан бэ гэхээр яг өмнө тааз болж байгаа зүг дээрээс хариулт баг зэргийн аваад тэнэс үргэлжсэл өсөлтийн хөдөлгөөн үргэлжлээд за ингээд татаарах юм бол дэшигээс стрэд пул бак хөдөлгөөн орж ирээд өссөн. Тэгэхээр одоо энэ бол харьцангуй жижигхэн пул бак хөдөлгөөн ордод ирсэн байгаа гэж байна тийм. Тэгэхээр одоо миний үед юу харж байна гэвэл за энэрийг арилгачихъя. За энэ батарей маань доошоос сэтэрх юм бол за эндээс нэг иймэрхүү дахиад нэг иймэрхүү буулж батарей нь маань том цагаараа зуураад за нэг 47 400 хавцаа нэг хариулж авах юм бол ерөөхдөө бол эндээс дахиад доороос орцсон байгаа лонг арилж яних хамааржин нэмэх бас уламжтай гой цэг юм болов уу гэж хараад байгаа. Тэгэхээр за нэг ямар ч шалсан миний хувьд анхаарч байгаа зэг юм бол 47 400 орчим руу харж байгаа. За түүнээс доошоо харж байгаа хүмүүс байгаа бах. Гэхдээ би бол аац арайч дахиад нэлээ хүч давж орж ишгүй болов уу гэсэн бодолтой бол байна. За яагаад тэгж бодоод байгаа вэ гэхээр угаасаа за эндээс лонг арилжаанд орцсон гэдэг бол хэлчихсэн. За энэ лонг арилжааг бол одоорт барьсаар байгаа. Ямар ч байсан брик юуник зөөцсөн байгаа. За брик юуник бол энэ тавиад за брик юуник энэ тавьдсан байгаа. За тэгэхээр break even-с одоо ихэд бол дараагийн break even-ыг бол дараагийн дайжгүй support болох цэгийн хандор тавьчих чагаа гэсэн. За тэгэхээр ихэд бол ханшд за мэдээ бол ямар ч мэдээ гарахыг бол үүсэхгүй. За ерөөсөө нэг л өдөр одоо дайм боллоо, нэг л өдөр юм боллоо гэдэг мэдээж энэ том том мэдээ хийж таамаглаж чадахгүй учраас за мэдээж эрсдлийг бол мэдээж иймэрхүү менежмент хийгээд за ханш маань ихэд бол яач ч доошоо дэшээ савсан бай
ямар нэгэн байдлаар алдагдал хүлээхгүй орсон арилж байгаа стил ашигтай гарах нь бол мэдээж том чухал байгаад байгаа учраас ихэд стоп лоссыг бол дэшиг шахаад шахаад ингээд яваад боломжтой. За бүр тэр доороос орцсон дахиад ихэд бол энд одоо жишээ нь ашиг одоо бидний ашигчин бол ингээд арах юм бол за нэг 21 орчим хувийн өсөлтийн үлгэр байраад авцсан байна. Тэгэхээр би нэг хаахтаа 9% өгөөчтэй хаачна гэхээр хайран санагдаад байгаа бол за энэ үүсэж байгаа бэрүүш дээр нэ доор стоп лосс тавьчихвал. За би яагаад ингэж тавихгүй нэхэр зөвхөн бол хааш нилээ өссөн. Тэгэхээр энэ импульс хөдөлгөөнийг би нэлээд correction уу юу? Засрын хөдөлгөөн орж ирж байгаад за дараа нь дахиад нэг иймэрхүү импульс хөдөлгөөн эндээс ороод ирэх боломжтой юм болов уу гэж хараад байгаа. Тэгэхээр энэ бол хөдөлгөөний all time high дээр очих өчл болоог байна. Тэгэхээр тэр хөдөлгөөн өсөх потенциал бол хэцүү байгаа гэж үзэж байгаа. Би стоп лосс бол төдийлэн айхтар ойр ойрхон шахахгүй байгаа байга бас бодолцоод үзээрэй. Тэгээд бас өөрөөсөө хамсарчлыг хамгаалаад арчанд удаа л дайжгүй гэсэн үг. За, саний гаргасан таамаг маань юу болж байгаа л доо. За, ингээд харъвал дахиад таазан дээрээс хариу үйлдэл аваад явж гин тэ. Энэ лом шортоо нэг л андуураад байна шүү мээр юм бэ. За, би ер нь нэг ингээд жижигхэн зүгээр шалах ч дөө яг одоо бол. This За ингээд доош шорт альж байгаа. За стоп лоссийн хувьд бол 52-500 төр тавьчихт юм болох юм байна дөө. Жижигхэн шорт альж байгаа. Үзчих. За миний хувьд бол энэ бол ерөөхдөө юу болж байгаа? Ашигаараа зүгээр хээж арилж байгаа маягийн юм болж байгаа гэсэн. Тэгэхээр ерөөхдөө надад бол нэг тийм алдаад ах юм бол байхгүй гэж ойлгож байна. За энийг бол доош ингээд 47488 руу нэг хальтхан. За нэг юм шорт арилж байгаа ингээд нэгэд үзье. Ямар ч лайв яваг учраас за энэ арилж байгаа стоп лосс болсон болоогүй юм шиг дугаар баг гарах үед гарчих хойл үдэ зовонсон байл ашигтай ан дэше явцсан бас стоп лосс энэ хөр авчээ гэд ойлгочорой. За этерим үед хөдөлгөөний таам бол янзын гоё явсан. За том цагаар хөдөлгөө ямар гоё серентер ханшмаа яваад байгаа. За одоо бүр серенэс гарсан хөдөлгөөнтэй болж хэлж дээ. За 05 төвшин дээр байна. За тэгэхээр ойр талд хөдөлгөө харах юм бол за дэшегэ 05 буюу за сирене 05 төвшин дээр ингээд хариулт авдаг. За эхний ээлжийн очицыг бол за нэг 2480 орчим байгаа юм байна. За үүнээсээ ирээд дэшээс төрөх юм бол дэлийн параллел лайн буюу за 2760 офца байгаа юм байна гэж таамаг гаргаж ирсэн. За ямарчлаас эхний таргет үрсэн. Эхний таргет үрээ дэшээс төрөөд энэ жижигхэн булаж битэн үсэд ретест орж ирээд дэшээ өсөлт юм маш хүчтэй өсөлт орж ирсэн. Дахиад энэ юм жижигхэн коррекшнуд орж ирээд өссөн. Одоо бүр дахиад үргэлжлүүлсэн үстэй үлгэн маань үргэлжлэж जैन. За ингээ харах юм бол хэдүүлгийн том зүгээр гарч ирсэн. Сэрэ маань ерөөдөө баг дэш ингээ сэтэрж जैन гэсэн. За яг сэрэгээ яасан ингээд солиод үс үзэж болноо. За энэ ерөөдөө энэ сэрэнс бол гараал явцсан юм байна дөө. Энэ сэрэнс ерөөдөө гарч байгаа юм. За ямар ч энэ хөдөлгөөнд харцгаа тий. За USDT dominance дээр би бас таамаг гаргасан тий. За энэ дээр юу гэсэн тамиг оруулсан бэ? За энэ хэд бол энэ дээр харах юм бол 3 За. Одоо эн чинь ингэ сумчнаа. Ингээ явах юм бол за 1922 өдрийн турш үргэлжилжсэн томоох хэмжээний bearishтэй нь бол за өмнө нь бол нэг жижигхэн сэтрэлтийн үлгэн орж иржсэн. За түүнээс хойш дандаа ингэ цэвэрхэн шалгаад яваад байсан. За энд бас цэвэрхэн шалгасан. За дээшээ өссөн идэж. За одоо бол харин яг сайхан сэтрэлтийн үлгэн бол орж ирж байна. За ингээ харуул daily candle-аа хэд хэдэн юу бол candle-аа доошоо бүхэн биерээс хасрээд ороод ирсэн баа чи тээ. За тэгэхээр 30 минут руу орж ирж байгаад за миний үди хүлээсэн байхээр за энд нэг ч юм их юм зурж байсан юм аа. За энийг нь ойлгоч дөө. Одоо юу лж байгаа? За нэгэнд том паттернад байж стэрцсэн. За дээ том паттерн доош стрикийнхаа хажуугаар. За энд нэг юм таа залсан цэгүүд байна те. За энэ шал болсон. За дахиад энд нэлээд том спорт болжсэн цэгээ доош стэрчихсэн. За тэгэхээр одоо юу хүлээж байгаа вэ? Хэрэг таны ойлгоч.
За иймэрхүү төлөв хүлээж байгаа гэсэн үг дээ ер нь бол. Боо дахиад нэг юм доошоос цэг магадтай. Батарей нүүслээ. Сэтэлтэй үү? Тэгэхээр энэ дээр орж ирлээ. Pull back mic үү гэж орж ирнэ. За эндээс доош харин. Стрэт надад ордох боломжтой юм бол. За хэрвээ эндээс харин яг нөгөө нэг дээшгээ correction маань ингэж орж ирээд. За нэг том импульс хөдөлгөн гэж үзээд. За ачаа. Импульс хөдөлгөн ороод ирсэн. Correction л орж ирлээ. Нэг импульс хөдөлгөн ороод ирвэл байна. Дайчгүй харагдаад байгаа. За тэгэхээр энэ correction-ы өсөлтийн хөдөлгөөн дээр нөгөө биткойн маань нөгөө өсөлтийнхөө доош уналтын correction хөдөлгөөнийг хийж байгаа. Иймэрхүү эсрэг уран амарлттай арилж байгаа бас ингэ явч боломжтой юм болов гэсэн бодолтой. За тэгэхгүй бол нэлээд панаалттай маягийн нэлээд шууд огцсон өссөн. Мэдээж хаашаа л огцсон ингээд байнга өсөлттэй бол байна гэж байхгүй. За ингээд түүхэн харуул үргэлж өслөө. За баг зэргийн амралтын хөдөлгөөн орж ирлээ. Дахиад өслөө. За correction өслөө. За унсан ч гэсэн шууд ингээд унаад байгаа юм байхгүй. За унлаа. Баг зэрэг заслаа. Унлаа. Ингээд үндсэн ба засвар хөдөлгөөн гэсэн иймэрхүү зүйл төвтөлтэй явдаг. За ойрын таргет бол 147 400 орчим бол байна да. За ингээд үнэхэд бол дуусгая гэж байна да. Дараа 7 өнөөс та өмнөх дугаар дээр ярьсан альткойнуудынхаа апдейтийг дахиад нэг хийгээд явчих гэж бодож байна. Бас өөр ямар койн дээр шинжилгээ хийх хүсэлтэй байна. Тэрийг энэ YouTube видеоны доор комментс бичижээрэй. Тэрийнээс харж агаад хамгийн их үнэхэд бол хүмүүсийн санал авахдсан койн дээр илүү шинжилгээ хийя гэж бодож. За ингээд дуусгая. Баярлалаа. Баяртай.